өрөөс машин маш ихээр орж ирж байна. Хортой хог хаягдлын үйлдвэрүүд одоо хизээ баригдах бай. Хортой хог хаягдлын үйлдвэрүүд гэдэг. Хуулийн бол гаргаад өгсөн, юмнуудын нь бол зохицуулсан хаанаа хортой хог хаягдлуудын үйлдвэр баригдах гэдэг. Нарны эрчим хүчийг өнөөдөр ашиглан л гэж ярьдаг боловч үндэ энэ батарей ус одоо гусдах асуудал нь ерөөсөө тийм ба ойлгомжгүй яваад байна л да. Аялтаг хаягдлууд бол тань ярьж байгаа үнэ. Цаашид бид нар энэ хог боловсруулах үйлдвэрүүдийг одоо өөрөө өөрийгөө аваа явуунаа гэдэг байдлаар одоо хандаад байсан. Энэ мань бүтдгүн байна, болдгүн байна, явдгүн байна. Гэтэл одоо бидний дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлагатай уялдуулаад бид нарт электрон одоо хэрэглэгдэхүүн тоног төхөөрөмж одоо хогчлууд нэмэгдсэн байна. Энийн хэмжээгээр энэний хог хаягдал бол бас анхаарал татж байгаа учраас одоо байгаль орчин аялал жуулчлалын юм Койка, Жайка гэдэг одоо хамтарч бас энэ асуудал дээр бас үйлдвэр байгуулъя. Эхний ээлжинд одоо батарейны хог хаягдлыг одоо ахс боловсруулдаг үйлдвэрүүдийг байгуулъя гэдгээр одоо санал тавиад ажиллаж байгаа. За 2019 оны 1 сарын 1-ээс эхлээд Хятад улс өөрийнхөө нутаг дэвсгэр дээр аюултай болон бус төрлийн хог хаягдлыг дамжин дээвлэхийг хориглосон учраас бид эндээ өөрсдөө төр тодорхой хэмжээний мөнгө гаргаж энэ асуудлыг шийддэг болохгүй хүндрэлтэй болж байгаа. Ийм учраас байгаль орчин аялал жуулчлалын юм эко төлбөрийн тухай хууль гэдэг ингээд санаачлаад явж байгаа. Удахгүй одоо засгийн газартаар хилцэгдээд одоо их хурлд өргөн баригдана. Энэ бол юу гэхээр бүх хог хаягдлууд дээр тодорхой хэмжээний төлбөр тавь, тэр төлбөрийн 50% нь тухайн бүтээгдэхүүнийд одоо дахин боловсруулдаг, ангилдаг ийм одоо төр хувийн хвшлийн үйлдвэрүүдэд нь татаас өгч тасралтгүй одоо үйл ажиллагааг дэмжих ёстой учраас ингэж анхаарч байгаа гэдэг.